Банкны салбарын тойм гэдэг энэ Монголын банкны холбооноос гарсан тоймын бас тойг харсан. Бид нар эдийн засгийн байнгын ороогоор бас өчтөр хилцэн өнөөдрийн чуулганаар бас нэлээд олон гишүүд өчтөр өнөөдөр ингээд давхцсан байдалтай асуултууд асууж байна. Аль болохоор давхцахгүй тулд асууж байгаа юм. Тэгэхээр нэгдүгээрт одоо та бүхэн юу гэж бодож байна? Энэ арилжааны энэ тоймоос харахад тухайлбал бусад улстай харьцуулахад 100 мянган хүнд оногдож байгаа банкны салбар нэгжийн тоогоор Монгол улс нэлээд өндөр байгаа хгүй 62. Гэтэл бусад одоо төстэй улсуудад 20, 30, 37 энэ гэсэн тоонууд байна энэ тойм дээр. Тэгэхээр энэ нь зүгээр би хөндлөнгөөс бодоход тухайлбал магадгүй тухайн банкуудын ашигт ажиллагаа өндөр байна гэсэн ийм одоо илэрхийллийг хэлж гин гэж үзэж болох уу? Ер нь банк байгуулахад тавигдж байгаа шаардлага шалгуур ямар байгаа вэ? Өнөөдөр Монголд мөнгөтэй гэсэн хүн болгон уучлаарай мөнгөтэй хүмүүс, хөрөнгөтэй хүмүүс банк байгуулах ийм боломжтой байгаад байна уу? Гэтэл банк санхүүгийн салбар ч өөрөө маш их эмзэг, харилцагчид болон хадгаламж эзэмшигчдийн итгэлцэл дээр тогтдог ийм онцгой салбар мэдлэг маш их чухал. Тэр энэ дээр та бүхэн бас юу гэж бодож байна? Өмнөх одоо 3 удаагийн дампуурсан 3 одоо банк байгаа. Одоо бас 2 банк өмнө нас гişүүд ч гэсэн хөндөжсэн асуудал ингээ үйл ажиллагаа нь гаццсан мөртлөө яг юу болж байгаа нь бүүмэд ингээд байгаад байгаа 2 банк бас та бүхэн мэдж байгаа. За дараагийн нэг асуудал ингээд сонсоод байхад өмнө нь би бас эдийн засгийн клуб 8-9 жил ажилласан. Манай энэ Монгол банкны ерөнхийлөгч Лавгсрын болон бусад хүмүүс удаа дараалал очиж бас иргэдтэй нээлттэй ил тод ярилцж исэн ийм хүмүүсийн эдийн засгийн клубыг сайн мэднэ. Тэгэд альва бүх асуудлыг ярихаар Монголд ер нь хамгийн гол одоо асуудлын учир шалтгаан улс төрчлөлтсөн байдалтай холбогдоод явцдаг. Тэгэхээр бас бид нар Монгол банкны, Төв банкны бие даасан байдлыг олон жил ярьж гин. Ер нь энэ байдлыг та бүхэн өнөөдөр хэр түвшинд байгаа гэж үнэлж гин. Улс төрөөс хамааралтай байна уу? Энэ гишүүдийн асуусан асуултанд ерөнхий юм уу тодорхойгүй байдлаар хариулаад байгаа нь эргээд үүнтэй бас холбоотой байж болох уу? Энэ тал дээр бие даасан байдлыг нэмэгдүүлэхийн тулд та нарын гол одоо тавих хүсэлт, санал юу байж болох вэ? За баярлалаа. Ингээд давхцуулахгүй 2 гол асуултыг асуучаа. За ажлын хэсгийн 6 дугаар микрофон Лавгсрын ерөнхийлөгч хариулъя. За мөнх соёл гишүүний асуултанд хариулъя. Тэгээ ерөнхийдөө Монголын энэ банк санхүүгийн зах зээл дээр байгаа тэр орлого бусад улсуудын банк санхүүгийн байгууллагын орлоготой харьцуулахад бол яг жоохон зөрүүтэй байгаа нь тэр ер нь бол банкны орлого бол өөрөө нэг бол хүүний орлого, нэг бол хүүний бус орлого. Хүүний бус орлого гэдэг бол тэр шимтгэл хураамжийн орлого байгаа л да. За тэгэхээр өндөр хөгжилтэй улс орнуудын хувьд бол хүү угаасаа нам доор түвшинд байдаг. Тэр утгаараа өндөр хөгжилтэй улс орнуудын банкны одоо хүүний орлого нь бага. Шимтгэл хураамжийн орлого нь бол маш өндөр байдаг. Жишээлбэл одоо тэр төлбөр тооцоо хийх, за картын хураамж, карт бэлэн мөнгө машинаас гарахад авах хураамж, одоо мөнгө сольж шилжүүлэхэд гарах хураамж гэдэг юм уу. Тэр орлого нь бол маш өндөр байдаг. Ягаад гэвэл энэ нь өөрөө нөгөө түрүүчийн биднээс яриад байгаа нөгөө тэр мөнгөний зах, хөрөнгийн зах хоёрын өрсөлдөөнөөсөө болж гарч ирж байгаа. Тэгэхээр хөрөнгийн зах өндөр хөгжилтэй улс орнуудад банк зуучил дээр нэлээд өндөр. Ягаад гэвэл хөрөнгө оруулалтын банкуд олон байдаг. Банкны салбараас хөрөнгийн зах дээр хөрөнгө оруулалтуудыг их хэмжээгээр хийж хувьцаа бондон дээр ажилдаг гэдэг утгаараа тэр хүү шимтгэлийн орлого нь өндөр яваад байгаа. Манай улсын хувьд бол харин хүү шимтгэлийн орлого нь бага. Ягаад гэвэл хүү шимтгэл дээр бол нэлээд бас асуудал үүсдэг. Харилцагчийн зүгээс бол маш их гомдолтой байдаг. Одоо жишээлбэл зээл гаргасны хураамж гэдэг юм уу, зээл олохоос өмнө судалсны хураамж гэднээсээ байхгүй байх ёстой ч гэдэг юм уу. Энэ маягаараа яригддаг учраас бол дийлэнх орлого нь бол одоо хүүн дээрээ орлого болоод явж байгаа юм зүйл байгаа. За хоёр дахь асуудлын хувьд бол одоо тэр түрүүн би бас гишүүний асуултанд тайлбарлаж ирсэн. Ялангуяа тэр хоёр одоо нэлээд хүндрэлд орсон 2 банкны асуудал бол угаасаа докторжуулах төлөвлөгөө хэрэгжүүлээд явж байгаа. Одоо хөрөнгө оруулагч ороод ирэх юм бол тэр банкуд хэвийн байдалд орох бүрэн боломжтой юм банкуд байгаа. Нөгөө талаар бол ялангуяа одоо Монгол улсын эдийн засаг сэргэж байгаатай холбоотой гадны хөрөнгө оруулагч нар бол одоо бас банк санхүүгийн салбарт оролцох сонирхол нэлээд их байна гэдэг нь тухайн банкудаас ирж байгаа одоо мэдээлэлээс бол харагдаад байгаа. Тэгэхээр энэ утгаараа бол ерөөхдөө гадны хөрөнгө оруулагчид энэ 2 банк руу орох юм байна гэсэн ийм хүлээлттэй одоо Төв банк байж байна. За гурав дахь нь Төв банкны бие даасан хараа тус байдалтай холбогдуулаад хэлэхэд бол Монгол банк бол өнөөдөр хуулиараа бол мэдээж бие даасан хараа тус байдалтай.
ийм үйл ажиллагаа явуулах